Тэгээ бид тэр өнөөдөр бас зочноо Хөвсгөлөөс ирж байгаа Хөвсгөлийн залуу юм чинь бас энэ тэгээ бас энэ загасны махтай хуушураар дайлъя гээд бид тэр бас оролдлоо. Баярлалаа. Сайхан харагдаж байна. Ер нь тэгэл хатгалын орчмоор ингээл утсан загас. Тэгэл нөгөө нэг юуны одоо цагаан загасаа ингээд шилэнд хийцэн нөгөө нэг Тийм, консерв болгосон. Консерв болгосон тийм загаснууд их зарагдаж байгаа шүү дээ, тий. За тэгэл Одоо ингээ хоолонд орцгооё. Тэгээ бид хоёр гэхдээ яг цагаан загас олдоогүй. Яг гэвэл энэ жил 20 тойгоо юм шиг байлаа. Тийм ба. Тийм учраас бид тэр зүгээр энэ буйр нуурын юугаар цурхаагаар хийсэн байгаа шүү. <laughs> За. За, амсаж үзээрэй. За, хоол идцгээе. За, их л гоё харагдаж байна да. Гоё болжээ. Загасны махан хуушуур ер нь яг л нэг ийм гоё амттай байдаг. Зөөлхөн тий. Зөөлхөн. Дэмэх одоо энийг та хийхдээ юу өөрчилсөн бэ? Би яг нэг өөрчлөгч яг ерөнхийдөө би төмөс чанаж байгаа төмөс холилцсон. Яг загасны махны тэр текстуртэй бас төмөс ингээ хийж байгаа гоё юм санагдаад. Тэгээ бид тэр бас нөгөө Хөвсгөлд явж байхдаа ийм хатаасан халгаа авсан байсан. Тэгээ халгаагаа хэрчээд хийгээд тэгээд бага зэргийн одоо юутай сонгонтой бас нэг олон юм хийгээгүй. Тэгээд халгаа аягүй чухал байгаа. Халгаа загас, шинэ загасны мах тий. Тийм ээ. Одоо ингээл нэг хааяа утас ухаж байгаа нэг хоолны нэвтрүүлэг хоол хийдэг тийм влог үзэхээр их гоё байдаг шүү дээ. Идэх автай хөдлөөл. Одоо энэ нэвтрүүлгийг үзэх хүмүүс бол одоо бид гурвын энэ цагаан загас идэж байгаа одоо бичлэгийг үзээд бол одоо загас идмээр өстө үнэхээр санагдах байгаа. <laughs>